Хүн төрөлхтний оюун ухаан хөгжихийн хэрээр хүн амар амгаланд хүрнэ гэж бодсон. Гэвч эсэргээрээ болсон. Оюун ухаан нь хуц болох тусам дотоод дуу хоолой нь улам чангарч, бодол нь улам олширч, сэтгэл нь улам амархгүй болсон. Өнөө цагийн хүний ядаргаа зөвхөн биеэс бус бодлоосоо үүддэг. Өдөржин гадаад ертөнцид тэмцэж яваа мэт боловч үнэндээ шүн орондоо хэвтгэхэд л жинхэнэ тулаан нь эхэлдэг. Хинч дайрч ирээгүй байхад зүрхэн түгшиж, юуч болоогүй байхад сэтгэл нь шаналж, хараахан төрөөгүй маргаашийн төлөө өнөөдрийн амгаланг өөрөө үгүй хийдэг. Иймээс хүн гаднаас биш дотроосоо зүдэрч байна. Бидний дотор тасралтгүй ярьж байдаг нэгэн хоолой бий. Тэр хоолой заримдаа шүүдэг, заримдаа буруутгадаг, заримдаа айлгадаг, заримдаа өнгөрснийг сөхөж ирээдүг бараан тулдаг. Чи ингэх ёсгүй байсан. Яагаад твж хэлээгүй юм бэ? Маргааш бүтэхгүй бол яах вэ? Хүмүүс чамайг яаж харах бол? Гэж тэр дуу хизээч ядрахгүй. Харин хүн тэр дууг өөрөө гэж андуурсаар амьдардаг. Тэгээд бодолдоо итгэж, айдсаа үнэн гэж үзэж, төр зуурын сүудрийг ховь тавилан мэт хүлээн авдаг. Гэвч буддын мэрэгэн сургаалд сэтгэл бол захирагдаагүй үедээ сармагчин мэт дүүлж, ном хорсон үедээ тунгалаг нуур мэт болдог гэжээ. Энэ нь хүний зовлон ихэнхдээ гаднаас бус, барьцалдах сэтгэлээс урган гардаг гэсэн үг. Бодол өөрөө гин биш. Харин бодолдоо уягдах нь л зовлонгийн эхлэл болдог. Үүл тэнгэрийг бохирдуулдаггүйтэй адил, бодолч мөн чанарыг тань бохирдуулж чаддаггүй. Харин түүнийг бие хэмээн атгаж, энэ л үнэн хэмээн зурх үед сэтгэл харанхуйлдаг. Олон хүн айдас бол бодит аюул гэж эндүрдэг. Гэтэл ихэнхдээ айдас бол хараахан болоогүй зүйлд урдчлаад өвдөж ихэлсэн сэтгэлийн хөдөлгөөн төдий байдаг. Нэг бодол нөгөөг төрүүлж, нэг түгшүүр дараагийн түгшүүрийг дуудаж, эцэстээ хүн өөрийнхөө зохиосон дотоод ертөнцид төөрнө. Бие махбодч ялгаж чадалгүй тэр бүхэнд үнэн мэд хариу үзүүлдэг. Ингээд сэтгэл түгшиж, цээж давчдаж, амьсгал хүндэрч, хүн өөрөө ч мэдэлгүй бодлынхоо боол болдог. Тиймээс сэрхүүн эхлэл гэдэг агуу нэгэн мууц зүйл биш. Энэ бол маш энгийн атлаа, маш гүн нэгт юм. Миний дотор ярьж байгаа энэ бүх зүйл би өөрөө биш юм байна гэж анзаарах тэр мөчөөс жинхэнэ ухаарал эхэлдэг. Чимээгүй сууж байхад дотор ч хэн нэгэн үргэлж тайлбарлаж, шүүмжилж, маргаж байдгийг харж чадвал та анхны хаалгаа нээжээ гэсэн үг. Учир нь ажиллаж байгаа нэг, ажиглагдаж буй бодол нь өөр. Бодол байгаа учраас биш, түүнд баригдаж байгаа учраас л хүн зүдэрдэг. Хэрэв хүн бодлоо зогсоож чадахгүй байлаач, бодлоо даахгүй байж чадна. Хэрэв дотроос нь айдас босож ирлээч, түүнийг үнэн гэж шууд мөрөхгүй байж чадна. Хэрэв уур төрлөөч, уур бол өөрийнх нь мөн чанар биш, зүгээр л түр саатсан үйл эдийг санаж чадна. Энэ санамжил ухаарл юм. Энэ ухаарл л дотоод эрхчлөөний эхлэл юм. Өнөө цагийн хүн маш их мэдээлэл мэддэг атлаа өөрийн сэтгэлийг танихгүй явдаг. Маш олон хүнийг аживладаг атлаа өөрийн дотоод хөдөлгөөнийг хардаггүй. Бусдын алдааг хурдан олдог атлаа өөрийн бодлын урхийг таньдаггүй. Тиймээс жинхэнэ инрэл гэдэг бусдыг ойлгохоос өмнө өөрийн сэтгэлийг зөөлөн ажиглаж сурах явдал. Өөрийгөө шүүхэ багасгаж, өөртөө зөөлөн хандаж эхлэх үед хүн бусдад ч илүү дүлгөөн болдог. Өөртөөгөө тэнцэлтгэ болох үед хорвоотой хийх тэнцэл нь ч сулардаг. Бурхан багшийн сургаалын гол нь зовлон харах, түүний шалтгааныг таних, түүнээс ангижрах замыг олох явдал. Тэр зам хаа нэгтээ гадна биш, яг энэ мөчийн дотор байдаг. Амьсгалаа анзаарах тэр мөчид бий. Бодлоо ажиглах тэр мөчид бий. Уур хилэнг дагалгүй өнгөрөөх тэр мөчид бий. Айдсаа твж хараад түүнд нэр өгөлгүй суллах тэр мөчид бий. Гэгэрэл гэдэг тэнгэрээс буудаг гэрэл биш, харин өөрийн доторх үүмэнийг үнэн төрхөөр нь олж харах зэрэг юм. Хүн амар амгалан гаднаас хайгаад олдоггүй. Илүү их мөнгө, илүү их магтаал, илүү баталгаатай ирээдүй хайж явсаар сэтгэлээ улам ядраадаг. Гэтэл тайван байдал бол эзэмших зүйл биш, харин тавьж сурах ухаан юм. Бүхнийг хянах гэж оролдохоо тавих. Өнгөрснөө дахин шүүхэ тавих. Ирээдүг төсөөлөн өөрийгөө айлгахаа тавих. Би гэж чанга атгсан хатуу зангаа баг багаар зөөлөх. Тэндэл дотоод амгалангийн эхлэл бий. Иймээс сэтгэлээ сонс. Гэхдээ доторх бүх дуу хоолойд бүүтэг. Бодлоо хар.
Гэхдээ түүнийг үнэн хэмээн бүү барь. Айдас төрвөл өөрийгөө буруутгалгүй. Зүгээр л энэ бол айдас гэж тань. Уур гарвал энэ бол уур гэж мэд. Харин тэр бүхнийг ажиглаж байгаа намуухан орон зайгаа магтуузай. Тэр орон зай бол чиний жинхэнэ амгасан. Тэр орон зай бол мэрэгэн ухааны үүд. Тэр орон зайд хүн өөрийгөөч бусдыг ч илүү их хайрлаж сурдаг. Учир нь ухаарлгүй оюун шүүдэг. Ухаарсан сэтгэл харин өргөддөг. Баригдсан бодол айлгадаг. Суллагдсан ухамсар амраадаг. Төөрсөн хүн бусдаас аврал ирдэг. Сэрсэн хүн дотроосоо гэрэл олдог. Тиймээс өөрийгөө ясан дийлэх гэж бүү яар. Эхлээд өөрийгөө ажигла. Өөрийгөө үзен ядаж бүү зас. Харин энэрэн харж намуухан тань. Дотоод яриа тасрахгүй байж болно. Гэвч чи түүнээс ангид орших. Чимээгүй орон зай мөн гэдгээ нэг л өдөр танина. Тэр өдөр зовлон бүрэн алга болохгүй байж болох ч зовлонд хандах нүд чинь өөр болно. Тэр нүд өөрчлөгдөд хорвооч өөрчлөгдөнө. Орчин үеийн ангаах ухаан ихэвчлэн биеийн нэг хэсгийг сазгаж харахад дассан. Аль эрхтэн өвдөв, ямар шинж тэмдэг илрэв, тэр хэсгийг яаж намжаах вэ гэдгийг л түлхүү шинжилдэг. Тиймээс элэгний эмч, зүрхний эмч, мэдрэлийн эмч тус тусын чиглэлээр мэргэжсэн олон хүн бий. Энэ нь тодорхой хэмжээнд хэрэгтэйч нэг зүйл дутуу үлддэг. Тэр нь хүнийг бүхлээр нь харах хараа юм. Учир нь хүн гэдэг зөвхөн махбодын цуглуулга биш. Хүн бол бие, сэтгэл, ухамсар, дотоод хандлага, амьдралын эрчим бүхний нэгдэл билээ. Биеийг л эмчлээд сэтгэлийг нь орхивол үндэс нь хэвээр үлдэнэ. Учир нь олон өвдөлтийн их сурвалж нь зөвхөн махан биед бус, тайван бус оюун, амардаггүй бодол, тасралтгүй дотоод ярианд байдаг. Тиймээс юуны өмнө хүн өөрийн толгойд байнга ярьж байдаг тэр дуу хоолойг анзаарах хэрэгтэй. Тэр дуу ихэнх цагт зүгээр нэг өгүүлэгч биш, ихэнхдээ өөрийгөө тайлбарлагч, шүүгч, маргалдагч, бас айдас тижээгч байдаг. Зарим хүний дотоод яриа үргэлж сөрөг байдаггүй. Гэвч олон хүний хувьд сайн сайхан бодлосоо илүү сөрөг бодолтой удаан саатах хандлага илүү хүчтэй байдаг. Өчигдөр та гоё уулзалтанд орсон байж болно. Сайхан яриа өрнүүлсэн байж болно. Байгальд гарч нар жаргах гайхамшигтай мөчийг харсан ч байж болно. Маргааш нь та тэр тухайга ямар үзэсгэлэнтэй орой байсан бэ гэж нэгэнтээ санаж болно. Өчигдрийн тэр яриа үнэхээр сайхан байж гэж бодож ч болно. Гэвч ийм сайн сайхан дурсамжийг оюун удаан тижээж чаддаггүй. Харин таагүй зүйл бол өөр. Хэн нэгэн таныг үл тоомсорлсон, хэн нэгэн таны сэтгэлд хүрэх үг хэлсэн, эсвэл таны хүссэн анхаарлыг өгөөгүй л бол тэр явдал оюунд удаан хугацааны хоол болдог. Тэгээд хүн дотроо эргүүлж тойруулж эхэлнэ. Тэр яагаад тэгж хэлсэн юм бол? Дараа дахиад ингүүл би ингэж хариулна. Ер нь тэр хүн тэгэх ясгүй байсан. Яагаад намайг ойлгосонгүй вэ? Ингээд сэтгэл нэг сөрөг явдлыг олон дахин давтаж зажилдаг. Нэг үгийг 10 та бодно. Нэг харцыг 100 дахин тайлбарлана. Нэг шархыг эдрийнхэн оронд дахин сүхэж өвтгөнө. Эндээс бид нэг зүйлийг ойлгож болно. Сөрөг зүйлс оюунд эерэг зүйлсээс хавьгүй удаан амьдардаг. Учир нь барьцалдах сэтгэл таатай зүйлээс илүү шарах, гондол, айдсыг илүү чанга татардаг. Ийм байдал олон хүний өдөр тутмын амьдрал болжээ. Тэдний оюуны үйл ажиллагааны нэлээд хэсэг нь сөрөг өнгөөр будагдсан байдаг. Зарим хүний хувьд бүр бараг бүхэлдээ тийм болсон байдаг. Тэгээд гаднаас нь харахад зүгээр мэт атлаа. Дотроо тэд өөрсдийн бодлын хүнд ачааг үүрч явдаг. Өөрийгөө дорд үзэх, бусдад гомдох, ирээдүгээс айх, өнгөрснийг зэмлэх энэ урсгал удаан үргэлжлэх тусам хүний амьдралын өнгө аясч өөрчлөгдөнө. Учир нь хүний давмгайсан дотоод төлөв гадаад амьдралтай нь үл үзэгдэх холбоотой байдаг. Ямар бодол тижээж байна, ямар мэдрэмж дотроо зөнхөлж байна. Түүнтэйгээ зөгтсөн хүмүүс, нөхцөлүүд, орчин руу хүн өөрөө ч мэдэлгүй татагддаг. Энэ нь шууд нүдэнд харагдахгүй байж болно. Гэвч ууртай, сөрөг, гомдол тээсэн хүн тийм өнгө аястай орчинд илүү амархан ордог. Тайван бус хүн тайван бус харилцааг давтан бий болгодог. Айдастай хүн аюулыг илүү олон газар олж хардаг. Бараан дотоод ертөнц нь айжмаар гаднах амьдралынх нь тайлбар,
сонгост хариу үйлдэлийг чиглүүлж эхэлдэг. Буддын сургаалд сэтгэл бүхний түрүүнд явдаг хэмээдэг. Өөрөөр хэлбэл хүн юу бодож, юунд дасаж, юуг дотроо үржүүлж байна. Түүнийг л амьдралдаа хэлбэржүүлж эхэлдэг гэсэн үг. Энэ нь эд шидийн тухай бос ухамсарын чиг баримжааны тухай юм. Хэрэв хүн дотроо үргэлж гомдол тээж байвал тэр гомдол нь үгэнд нь шингэн, харцанд нь шингэн, сонголтод нь шингэн. Хэрэв хүн дотроо тайван, уужин байдал бясалгаж чадвал тэр нь мөн адил амьдралынх нь чанарт шингэн. Тиймээс өөрийн дотоод хөдөлгөөнийг ажиглах нь маш чухал. Сөрөг бодол төрлөө гэд буруутгах хэрэггүй. Гарцгүй түүнийг таних хэрэгтэй. Одоо миний доторх гомдол ярьж байна. Одоо айдас ярьж байна. Одоо хуучин шарах өөрийгөө дахин сануулж байна гэж харах хэрэгтэй. Таних тэр мөчөд та бодол биш ажиглагч болж эхэлнэ. Ажиглагч болсон тэр мөчөд сэтгэл айжмаар сулран амьсгалж эхэлдэг. Хүн өөрийгөө аврахын тулд бүх бодлоо хүчээр дарах албагүй. Харин аль бодлыг тижээхээ, аль бодлыг зүгээр өнгөрөөхөө таньж сурах хэрэгтэй. Сайн сайхныг удаан харж сурах хэрэгтэй. Нар жаргахыг харсан бол түүний амгалан дотроо үлдээж сурах хэрэгтэй. Сайхан үг сонссон бол түүний дотроо амрааж сурах хэрэгтэй. Өөрийг нь гомдоосон нэгэн үгийг 100 удаа давтахын оронд өөрийг нь тэтгсэн нэгэн гэрлийг нэг хоромж болов анзаарч сурах хэрэгтэй. Юуг дотроо дахин давтна. Тэр нь сэтгэлийн зуршил болдог. Юуг сэтгэл зуршил болгоно. Тэр нь зан чанар болдог. Ямар зан чанар төлөвшнө, амьдрал түүний дагуу хэлбэржинэ. Иймээс амьдралаа өөрчлөх эхлэл нь гаднах бүхнийг нэг дор өөрчлөхөд бус. Доторх ярианыхаа өнгийг анзаарахад оршино. Өөрийгөө зэмлэх тэр хоолойг тань. Бусдыг буруутгах тэр урсгалыг тань. Айдас, гомдол, хорсол хэрхэн дахин төрж байгааг тань. Тэгээд тэдэнтэй шууд тулалдах бус. Намуухан ажигл. Ажигласан бүхэн аяндаа сулрах их хилээ олдог. Эндээс л ухаарл ургана. Эндээс л инрэл төрнө. Эндээс л хүн дотроосоо эмчлэгдэж эхэлдэг. Хүн өөрийн сэтгэлийг анзаарч эхлэх тэр мөч ихэнхдээ гинт ирдэггүй. Заримдаа нэг өгүүлбэр, нэг ном, нэг багшийн үг, эсвэл амьдралын гүн шанал донд төрсөн ганцхан агшин дотооднуудыг нээдэг. Миний дотор үргэлж ямар нэгэн зүйл ярьж байдгийм байна гэж ухаарах тэр мөч бол эгэл мэт атлаа асар том эргэлт юм. Учир нь түүнээс өмнө хүн бодлоо өөрөөсөө ялгаж чаддаггүй. Бодож байгаа бүхнээ үнэн гэж итгэнэ. Дотроос нь хэлж байгаа бүхнийг өөрийн мөн чанар гэж андуурна. Олон хүний дотоод яриа баг багаар бүрэлдэн тогтдог. Хүүхэд насндаа сонссон үгс, туулсан өвдөгт, үл ойшоолт, гомдол, айдас бүгд нийлж нэгэн дотоод өнгийг бүтээдэг. Хэрв амьдралын ихэн үе зөөлөн байгаагүй бол тэр өнгө ихэнхдээ бараан байдаг. Тэгээд оюун ухаан аажмаар нэг хэвшмэл өгүүлбэрийг дахин давтаж эхэлдэг. Чамд л ийм зүйл тохиолдно. Чиний амьдрал угаасаа хэцүү. Муу зүйл чам дээр л ирдэг. Ийм үгс анхандаа зүгээр нэг бодол мэт санагдагч удаан хугацаанд давтагцаар хувь хүний дотоод үнэмшил болон суучгадаг. Тэгээд хүн өөрөө ч мэдэлгүй зовлонгоо баталж эхэлдэг. Нэг таагүй зүйл тохиолдоход тэр нь ердөө нэг үйл явдал байхаа болж би угаасаа ийм хуртай гэсэн хуучин дуу хоолойг тижээх шалтгаан болдог. Ингээд бодол нь амьдралыг тайлбарлах төдийгүй амьдралын өнгийг өөрөө бодож эхэлнэ. Сэтгэл дотроо байнга бараан утга өгч сурсан хүн гэгээтэй зүйлийг ч бүрэн харж чаддаггүй. Гэвч ухаарл эндээс эхэлдэг. Сүнслэг сэргэлт гэдэг юр бусын үзэлдэл холын тэнгэрийн дохой биш. Юуны өмнө миний дотор тасралтгүй бодлын урсгал явж байдгийм байна гэж харах чадвар юм. Зарим хүний хувьд түүнээс ч чухал нэг нээгт бий. Миний бодлын ихэнх нь сүрэг өнгөтэй юм байна гэж олж харах. Энэ бол өөрийгөө буруутгах шалтгаан биш, харин өөрийгөө таних ихний хаалга юм. Хүн бодлыг бүрэмсэн зогсоож чадахгүй. Бодол байх нь байгалийн зүйл. Оюун ажиллана, дурсна, төлөвлөнө, эргэцүүлнэ. Асуудал нь бодол байна уу, үгүй юу гэдэгт бус бодлын ард сэрүүн ухамсар байна уу гэдэгт оршдог.
Хэрв чи өөрийгөө хэрэггүй, давтагдмал, амьдралыг хүндрүүлдэг бодолд автснаа анзаарч чадвал тэндээс эрх чөлөөний хаалга нээгдэж эхэлдэг. Зарим бодол жилээс жилд өөрчлөгддөггүй. Тэд ижил хэлбэрээр дахин эргэж ирдэг. Өөрийгөө голсон нэг санаа, хэн нэгэнд гомдсон нэг хэлбэр, ирээдүгээс айсан нэгэн зурглал, өнгөрснөө буруутгасан нэгэн өгүүлбэр. Хүн тэдгэрийг шинэ бодол гэж андуурдагч үнэн дээр хуучин хэлхээ өөр дүрээр дахин ирж байдаг. Тэр бүхнийг анзаарах үед хүн дотроо нэгэн чимээгүй гэрч байгааг мэдэрч эхэлдэг. Энэ бодол дахиад ирлээ. Эн чинь олон жил надтай хамт явж байгаа хуучин сүудэр юм байна гэж харах тэр мөчөд чи бодлын дотор биш, бодлыг харж буй байр суурьнд очижээ гэсэн үг. Бусдыг ажиглахад энэ нь илүү амархан байдаг. Нэг хүн жил бүр ижил гомдлоо ярьдаг. Нөгөө нь үргэлж ижил шүүмжлэлээ давтдаг. Зарим хүмүүсийг харахад өнгөрсөн 10 жилд юу ярьж байсныг нь өнөөдөр ч бараг өөрчлөгдөлгүй сонсож болно. Тэд ижил айдас, ижил гондол, ижил дүгнэлтээ дахин амьлуулж байдаг. Бусдын энэ давтардмал хэвийг олж харах амархан. Харин өөрийнхөө доторх ижил тойргийг таних нь илүү хэцүү. Тиймээс өөрийгөө таних ухаан хамгийн гүн, хамгийн бэрх мэдлэг гэж хэлдэг. Буддын сургаалд хүн гадны ертөнцийг танихаас өмнө дотоод сэтгэлийнхээ хөдөлгөөнийг таних ёстойг онцолдог. Учир нь гаднах дайсан тийм олон биш. Харин доторх муухаглал, барьцалдах сэтгэл, зуршмал бодол хүнийг хамгийн их чөдөрлөдөг. Хүн өөрийн давтагдмал бодлыг таньж эхлэх үед тэр даруй гэгэрчихгүй байж болно. Гэвч тэр мөчөөс л харанхуй бүрэн наярхохоо болно. Учир нь харагдсан зүйл аажмаар хүчээ алддаг. Энд нэг чухал зүйл бий. Ажиглагч байдал өөрөө бодол биш. Тэр бол тайлбар хийдэггүй, шүүдэггүй, зүгээр л мэдэрч таньж байдаг тунгалаг оршихуй юм. Таны дотор энэ бол бодол, энэ бол айдас, энэ бол хуучин гомдол гэж мэдэж байгаа нам гүм орон зай байдаг. Тэр орон зай бол жинхэнэ ухаарал төрөх хөрс. Тэр бол таны бодол биш, харин бодлыг гэрэгтүүлж буй ухамсар юм. Тэр ухамсараар харахад хүн нэг үннийг ойлгож эхэлдэг. Олон бодол хэрэгцээгүй байдаг. Зарим нь бүр амьдралыг хүндрүүлэхээс өөр үүрэггүй байдаг. Түгшүүр бол тэдний нэг. Санаа зовнил ихэнхдээ альвааг шийддэггүй. Харин сэтгэлийг улам барьж, биеийг улам ядрааж, ирээгүй зовлонг өнөөдөр тагчирч тавьдаг. Бодол болзошгүй аюулыг дахин зурж, би түүнийг бодит аюул мэт хүлээн авдаг. Ингээд хүн юу ч болоогүй байхад ядарч, юу ч нурж амжаагүй байхад дотроо нурж эхэлдэг. Тиймээс зам нь бодлыг хүчээр таслахад бос түүнийг танихад оршино. Давтагддаг бодол гараад ирвэл түүнийг дагаж урсахын оронд намуухан хар. Энэ бол миний хуучин айдас. Энэ бол олон жил давтагдсан дотоод өгүүлбэр. Энэ бол үнний дуу биш, зуршлын дуу. Ингэж харж чадвал бодол аяндаа зай авч эхэлдэг. Тэгээд түүний хооронд амгалангийн өчүүхэн завсар гарна. Тэр завсрал бясалгалын эхлэл. Тэр завсрал дотоод эрх чөлөөний анхны амьсгал. Хүн өөрийгөө таних гэдэг нь өөрийгөө шүүх биш. Харин өөрийн дотор юу өрнөж байгааг айдасгүй харах зэрэг юм. Өөрийгөө зөөлөн ажиглаж чаддаг хүн л бусдыг үннээр ойлгож эхэлдэг. Өөрийн доторх шархыг таньсан хүн л бусдын хатуу үгийн цаадах шаналлыг мэдэрч чаддаг. Өөрийн давтагдмал бодлыг харсан хүн л бусдын мөнхөглөлд уурлахын оронд өргөдөж сурдаг. Ингээд аажмаар хүн нэгэн шинэ амьдрал руу ордог. Бодол байсаар байна. Гэхдээ чи бодлын боол биш болно. Айдас ирсээр байна. Гэхдээ чи айдсаар өөрийгөө тодорхойлохоо болно. Хуучин өгүүлбэрүүд хаяа дахин сонсогдно. Гэвч чи тэдэнд бүрэн итгэхээ болчихсон байна. Учир нь чи эцэст нь нэг үннийг мэдэрчээ. Дотор ч нь ярьж буй дуу хоолой бүхэгдээ чи биш. Тэр бол дадал. Тэр бол өнгөрсний үлдэгдэл. Тэр бол нөхцөлдөөн. Харин түүний цаана ажиглаж, таньж, чимээгүй оршиж буй сэрүүн ухаан бий. Тэр сэрүүн ухаан л чиний жинхэнэ түшиг юм. Тэндээс л ам олон ургана. Тэндээс л инрэл төрнө. Тэндээс л зовлон давах зам гэрэлтэж эхэлдэг.